You think I'm sexy too? Нана! Явху! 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 Цагид олж байгаа! Хоёр! Хоёр олж! Тим эртүү! За! Миний хоёр олж штэ миний хөө одоо унтчихалтай аав нь өглөө ажилтаа штэ миний хөө за Ян зэ Тим бэ миний эрт миний хөө зүгээр Хитэн сартай байсан. Жоон хүлдэг хитэн хитэн байсан. Ямар хөөрх юм. Бай. Хүлд ороод удааг. Тийм үү тийм. Янз юм болоос. Чи тэг юм. Оо тэр яра хиймээр. Оо нэг цогцолцсон. Сайн уу гараа. Утга уу. Гэс ганц гэнэ алхатчих вэ. Зэ. За юу үзвэ арай? Дөрвтөх дөрвтөх. Байлтай та тулаа аа. Тулаа та тайл болсон. Юу? Той төвчих. Янз энэ. Той юм шүү дээ. Чи брэд битиг хэл сэдэн настай та тогсон гэдэг. 28 байна. 40. 40 нэрээр ач. Ийм шигж хөшөрч байгаа. Ой. Би утчих штеп. Утчих. Хас уу юм толцсон. Амар уус талчих штеп. За. Гац гац авчих хөөдөд хэрэгсэн. За юу үз. Энийг үзэх үү? Энэ гоё уянга кино гэсэн штеп. Тэнгэ. Уянга өөр гоё кино үз гэж одоо та. Гац юу наатай тавьчихгүй харай л. Тэхүү. Яа. Ганчи дүрч ячи. Хойд хойд олсон үү. Хүмүүс арахид зэрэг гүгэд хаалт өгдөг наа. Амдаг аауд шүү, тэ. Яах вэ гэдэг. Чи ч юм хаалт гашраач шүү. Чи ойлаад байгаа юм уу? Би юу гэж болж байна? Аа, ёо, хөрөнгө кино шүү дээ. Дараагийнх нь кино юм. За. Оо, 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 я ууч. Дэр. Ой, бэлтэ хоп хоп. Ой, ой, ой. Зэрэг. Юу утгаар чи хүнгээ алтаа юу танаа суунаад. Чи гараа төрөө өгөө. Би хөөцөлт юм, мань чон ол юм. Аа. Тоос. Алтраа, алтраа, алтраа лээ наш. Зааш. Аа, эх. Ээ, зү. Аа, сөвт. Ээ, сөв хөтлөөд явж шүү мэдөө. Ой, хөтлөөд. Болгоомжтой тоглооч юм энийхүү. Аа, хилээ өстэй болгоомжтой. За, одоо орё басан. Орё, орё, орё.